Тэгээд тэр цагаан тулган үсгийн эхний одоо бярга тэмдэг нь энэ өнөөгийн манай төрийн далбаан дээр байгаа соём тэмдэг. Энэ маань харин одоо их гайхалтай. Энэ маань мөнхөржүүлсэн юм байна. Мөнхөржүүлсэн энэ бол гайхамшигтай дүрс байгаа юм. Ер нь дэлхийн одоо сүд тэмдгүүд маань аливаа утга санааг хийсвэрлэсэн дүрсээр хураангуйлсан тийм дүрсийг л одоо руу явж байна шүү дээ. Энд тэгэхэд аль эрт тэр өндөр гэнэтийн соём бүсэг бол Ринчен гуай соём бүсгийн одоо тухай дэлгэрэнгүй тайлбар хийсэн байдаг л дээ. Тэгэхээр зэрэг энэ соём бүсгийн наад зах нь чи дээр нь бод. Нар, сар гурван үзүүртэй гал байгаа, тийм үү. Тэгээд чинь өдөр шөнө юм уу мөнхөд гурван үзүүр нь өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагт галын дөл шиг Монгол мандаж байх. Тэр утга санаа одоо бэлэг явж байгаа үү. Тэгээд тэр доторх дөрвөлжин тэр хос арга билэг тэр доторх загас магас чинь бүгд тайлбартай. Тэгэхээр энэ бол гайхалтай сонин одоо юу байгаа юм. Тэгээд тэрийг бол энэ гайхалтай сонин бэлэг тэмдэг энэ соём үсэг гэдэг соёмбын эхний тэр бярга тэр тэмдгийг манай төрийн одоо богд хааны үед бол төрийн сүд тэмдэг байсан. Далбаан дараа ч байсан. Тэгээд одоо манай төрийн далбаанд бол энэ алтан соём маань харин мөнхрөөд явж байгаад би их баярлдаг юм. Бас энэ маань одоо анхны манай өндөр гэгээнтний маань тэр их ариун үйлс ямар боловч Монголын төрийн далбаанд ингээд мөнхрөөд явж байгаад бол дэлгэрдэг юм аа. Тэгэхээр бас анх дугаар богдгүй юм тийм. Тий. Аа, тэр бол эгэл хүн биш ээ.